Окей, хай гайс, тэгээд өнөөдөр ерөөсөө Minecraft тоглож үзээгүй найз та. Minecraft одоо юу яасан юм болоо? Minecraft хам тоглосон. Тэгээд битүүрийн яаж илэрхийг танарт сонирхуулах гэж байна. Тэгээд өнөөдрийн бичлэгийн спонсороор Denmark. Wow. Дөхтөчинс чинь юу вэ? Цангагаар тайлах жимсний тесрэг. Тесрэг жимс Denmark gas. За. Төм Minecraft тоглож үзчихсэн юм уу? Гүү юу яаж. Гүү янда энэ shift дээрээ сууд юм уу? За. Oh my god. За F тав дараад F тав дээрээ 2 дараад өөрөө хар та. Oh my god. Би яаж өөрөө харах юм? F тав дээрээ 2 дараад гэсэн. Аа, уу ямар гац сэрэт юм бэ? Гэсэн чи өөрөө. Би даадаг чи жамд хийж өгсөн. Үнэн дүв шүлсэн онжилсан гайл. Ой, ой, ой. Чи юу яач нөө? Эмм хасаад нөө. Ой, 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 үхлээ ой. Ой. Ой, алчлаа. А, ингэ респаун их бодод. За, одоо чи яах ёстой вэ? Мэдхүү яах ёстой гоо. Oh my god. Яах ёстой? Яах ёстой гэж бодчихлоо одоо. Одоо нэг юу яах хэрэгтэй вэ? Юм юм зөвлөөлээд байш мэш босох юм шүү. За чи хавгийнхд мод уух хэвээр. Зөш. Энийг уух. Яаж уух вэ? Зүгээр зөхөө удандрах юм уу? Аа. Мэн чи өвс ухчлаа. Аа за. Гүн ба мод толчлоо. Ээ зөв. Энэ ингэж удаа уух юм уу? Гараар уухчаа болохоор дээ. За хэдэн мод толсон? 4. Одоо ингэ 5-5 авч. Чи нэг авааг байна. Айл. Аа тийм. За одоо наатахаар ширээ барих юм үстэй. Ширээ. Одоо юу гэх юм бэ? Crafting table гэдэг. Төрийн амьдралд ямар хэрэгтэй ширээ. Гэл юм барьна. Ширээгээр. За. Бич. Оо, бич та энийг яаж барих? Анда хаан даа тэ. Хаан дарж бүтэх юм. Оо. Хаан дарах юм би. Юу вэ? Яах чаа, яах чаа. Аа, ий гэж. Оо, аа, зааж өгч дээ тоглоо. Oh my god. За, ном дээр дараалж чамд юмнууд нь одоо гарч байна. Өмнө нь үгэнд хэдгүй байсан. Аа. Тэр version дээр тоглолт гэж үзлээ. За энэ юу гэдэг юм? Crafting table гэдэг нэг гэлүү чи. Аа зөв. Энэ модо яаж салгах юм бэ? Fuck. Аа, за за за. А мод аа. Дээж орой. Мен чи 7 модоор бүтэхгүй юм шүү. What? Эхлээд модо бан золго. Нэг юм та банз болгочихлоо. За. За одоо банзаараа банда мэж болгочихлоо. Оо за за. Наад крафтинг тэл гартаа байж гарах юм. Гартаа байр. Ийг дараад хэгаа. За одоо маус хоёрыг газар газар дээр дар. За чин уцны хүндэч хөө. Өрөмдөө хаан чис яах. Зомби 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 зомби. Хаан үе хаан. Оо май год. Тэр мөр анда хийних юм. Мэх мэх. А за. За одоо хамгийн их юмтай болсон зөө. Хамгийн чи ингээ том талбайд юм барьж болж байгаа гэсэн моднууд ашиглаж байна. Аа тийм биш 9 нүхтэй болчихлоо. Аа зөв. За одоо наад хараа чи. За одоо юу хийх? Одоо багж хэрэгслэх нь ихний хэлжэнд хийх. Багж хэрэгслэе. Чи эхлээд юу хиймээр вэ? Одоо пикакс хийх. Пикакс хийх. Сүхний орнд эхлэе. За яаж хийх вэ? За наа чи зааж өгөн дөө чим. Чи эхлээд юу хий? Одоо стик хий. Нэг мурт гонцгой саваа шиг юм. Хоёр мод. Номон дээр дахраанда модл гарч ирдэ шүү дээ. Наад нэг крафтинг хэсэг байгаа. Тэрэн дээр нь хоёр чирхэг мод 50 доошоо. Доошоо гэдэг нь яаж? Одоо ингэж босоогоор хоёр чирхэг мод нэг нэг. Босоогоор. Тэгвэл стик үсэж гинэ. Юу ч үсэхгүй шүү дээ. Ийм юм үсэгдэв, ийм юм үсэгнэ. Яаж үсэх юм бэ? Ямар гац юм. Андаа. Үсэхгүй л энэ да. Энийг ардаа. Дашнаас. Одоо ингэ ийм 9 чирхэг юу байгаа зү? Нүхүү гац дээ. Тэрэн дээр модоо ингэж 50. Тэвч болохгүй л шүү дээ. Oh my god. А би буруу банза, банза. Банц. Тэнк банц чим планк хгүй. Чи яц ном дээр дараад стик хийсэн юм шиг. Юу авсаа авсаа. За одоо стикээ. Оо бүр дөрвийг авчлаа. Зүгээрээ зүгээр зүгээр. Стикэрээ одоо юу хий. Ийм байрлалтай болгоод. Эсвэл зүгээрээ над крафтинг дээр чи юу алга уу? Пикакс алга уу? Йоту гэдэг үлээ Монголоор. Алга. Эхтэй ш. Чиний мод чи хийдэг юм. Ав. Бүх модоо энэ бүх модоо банц л. Наатаха банз болгосон уу? Oh my god. Чи наатаха бүхэл болгочихсон. Үгүй, энэ яагаад энэ бүхлээ тэгээд буцаад зарж болтгоо. За, мод болгочихлоо. Мод болгочихлоо. Тайвширтай.
A few moments later. Энэ стик шүү заяо. Одоо стикийг ингэж тавиад за энэ болохоор банд шүү заяо. Энэ банзаа ингэж тавь. За. Крафтинг тейбл дээр. Аа, за, за. Ташгар тий. Оо, ёо. Оо, congratulation. Болсон уу? Болсон. Oh my god. За, одоо наатахаа. Oh my. Наатахаа одоо. Түрмөргүй шүү. Одоо тэр хаалц. Наш. За энэ хойно нэмээ нэгэр ал овёш тийм. Хүн алах юм уу? Яаж хайдаг үгүй юм аа. Би яаж айдваа айдга марцдаг ш. За одоо чи наадах усрээд энийг цох. Усрээд бууж явах та цох. Хэм бол хүчтэй цохно. Оо мах. Ингиж. Ой. Аа. Оо тийм үү. Хүчтэй цохно. Мах олчлоо ш. Чи сая нос аагүй. А за нос. Одоо нос нас гоороч. А нос нь энэ юм уу? Аа. Носоор ор хийх юм уу? Энэ зомби байна даалаа. Oh my god. Ну дэлбэрдэг нү. Ой. Йой. За ханаал. Оо тэр арай. Ну яг дэлбэрдэг нь штэ. Зү. Чи дэ наатан дэ үсэ штэ. Тийм үү. Би буугаад чи. Ой. Ой. Ичи ам хурдан дэлбэрдэг юу. Би дахиад яг өөрчлөж штэ. Анда энэ харагдах юм алчих юм уу? Маа ой. Үчи ам үхгүй бай. Өнө анда үхрэх юм. Мен үхрэх. Энэ үхэр оо цуцаачтай үе. Оо анда. Оо наа ч одоо хоорондоо бэлтнэ. Хоорондоо зүүд. Оо гайхалтай. Вач вач. Тэ аль нь ялах уу? Оо. Хөөе зомби. Оо my god. Йой. Хөөе. Таарэр. Аниг алдаа. Оо энэ бүр юм нэм рондог биш үе. Юм нэм ронд юм бүү. Мен нэм нөхмөрөх юм. Би сайн мэн нөхмөр юм аа. Бол эхлээд үс үдрүүлгэе. Би чинь шүү дээ. Оо, энэ ч бүр яа дэ дэлбэл гэдэлсэн бас ч юм аа дэлбэс. Би чи хөөгөл байгаа юм шүү. Хөөе. Гаж юм бэ? Маа. Оо, дэлбэл. Антай мен чи зомби хөөгд энэ. Оо, за наас. Би аа. Юу яаж юм чи таамаар. Маа. Би чи таа одоо минийх. Би чи тоо наа. Оо май. Оо, тран. Яа. Мен энийг арнаа. Баах ногоо юм уу данда? Би нэг дуслаарэ. Би үхлээ. Мен данда гарнаасаа өөр юу ч хүү. Би чаа олчлаа. Оо, чичих гэж. Йоо, чөчлөө штий. Тин юм уу? Бол хамаг юм алдцсан. Оо, тийм үү? Чиээс миний үхшүүдүүдийг аваагүй юу? Аваагүй. Оо, за чиж. Хөөс ямаанда. Оо, за. Оо, яман яд, яманы насаа. Наш юм байдгүй баха. Йе. Оо, чам мөрөгчлөө штий. Оо, ёо. Мөрөгдө. Оо. Оо. Чи ямаа яах гээд байгаа бэ? Гэтэ би ч тус. Ноос нь авъя л да. Наач юм өгдөг юм аа гэдэг чи. Оо чаас. Ямар чирэггүй юм тем штэ. А та тэр доороо чи харддаг нөхөр. Нүдтэй нөхөр тий. Цуглаагаа чи. Ардаас нь, ардаас нь. Ой. Ой. Йоо, би зомби насан. Ходорой. Йоо, наач нам бүр алдаа. Йоо, намайг л буудаадах юм ямар сайн юм бэ? Oh my god. Мен анда нэг амтай, нэг хагас, нэг арны тав.
Унаар манд чи. Унаад өхнээ чи. Наар манд. Чи яг унж өхнээ. Энэ ямар үзэс гэлэнтэй юм. Чи яг унж өхнээ. Энэ ямар гайгүй. Өндөр сүсрэхээр үхчихт юм би. Манайгд. Идээ. Аа наа чи чихэр. Хоёр дээрээ дарж идэх тий. Аас хоёр дээрээ одоо дараа. Мань идэхгүй байна. А мен татгалан байгаа юм биш үү? Яг хөсөр. Аа. Нэг ойрхон нэг балер юм дуурал байна да. Юу балер гэж тахаа юу? Зомби зомби. Аа. Үхчихин. Үхснээ мах гаргаад ирэх юм. Зомби махтай юм уу? Яа юу нас шатаад үхчих. Наранд. Наранд уу? Аа. Юу хөөхөд тоглоом би. Мань нэг ав. Оо за. X, PX хоёр юугаараа өөр юм да. Oh my god. Юугаараа өөр юм шиг байна. Боддоо. Зүгээр хилээч штэ. Хаа махт болчихно. Сэнгэмсэл идэхүү. Аа, үн гүүд үйс юм ш танда контрол. Аа, гүү штэ. What the fuck? Шинэ хэлчих. Мань shift-тэй л дараад. Би чам ягаад чим мэддэг байх гэж бодчихжээ. Анда чи яаж энэ төмөрөн юу бүтэч үү? Наа чи чулуу байна. Сүх чулуу юм уу? Дөнгөж чулуу. Rotten Flesh чин Rotten Flesh чин түүх юм ах гэсэн үг. Түүх юм ах ерөөсөө хийж болохгүй зөө. Наа чи зомби юм ах. Би чамд өгөх гэжсэн. Кэш. Таван мах нийлчих 3 стик бол тийм ээ тий. Үгүй бисээ авцсан шаргацны. Аа. Зүг юм надаа. Аа ёо сүрийе гэж сонслоо. Oh my god. Oh my god. Энэ төмөр байна. Төмөр. Оо. Ёо. Watch me, watch me, watch me, watch me. Та. Оо. Та та watch me, watch me. Оо. Оо. Мос айраа дэж. Аа тийштэй fuck. Энэ төмөр байна. Тийшгээр, тийшгээр. Төмөр байна. Энэ төмөр. Эд тэр төмөр юм уу? Oh my god, энэ төмөр. Аа, яа, энэ юм уу? Аа. Энэ болохоор нүүрс байна. Нүүрс хэрэгтэй. Нүүрс хэрэгтэй. Нүүрс хайлтаа авч гарч. Ааха. Чи заавал хүний ухаж байгаа юм дэр ирэх юм байна чи. Би ухмаар байна. Oh my god. Уу, анди чи цааш нүх гараад ирлээ. Аа, агуун гэж юу? За. Энэ унчууд цагаарч ирэхгүй байх та. Ирэх юм байна. Oh my god, буцаж унах юм тэгээ заавал. Чи наа юу гэж тааж? Оо, энэ хараанда. Энэ юу вэ? Энэ юу? Аа, наа чи зис. Наа чи ямар ч хэрэггүй гэдэг уха. Эсвэл хэрэг хэрэгтлэж болд юм болов сайн мэдэхгүй анда тэр даймонд уу оо май гоч даймонд авах гэсэн болов анда энэ тэр даймонд үү гэхдээ миний хараад байгаа даймонд биш ээ а гэлцээд байгаа юу тий наас зүгээр нэг замаг юм шиг үү юу гэх юм бол мун муу юм шиг ярьдээ би оо май год би бүх модод стик болчихлоо оо май оо хайр мод бүгдийн стик болгочих юм. Энэ стикээ буцаагаад мод болгоно шээх байхгүй. Шулам бай. Шулам. What what шулам? Шулам. Ее, шулам. Which. Тэр би чигээ аа. Тэр доор байна, доор. Ой, үсэрч вэ? Аа, доор ч юм байна штэ тэр. Лава. Үгүй ээ, бүр доошо биш ээ. Өтөр. Тэр ус руу харал та. Усны баралд. Аа, ёо, тийм биш түү. Ачи шулам зөө. Э энэ шулам юм уу? Эрэгтэй юм шүү. Яагаад эрэгтэй шулам байж болдгүй? За чи ихтэй эмэгтэй баха. За мэдгүй. Ямар гач хамартай юм бэ? Тэш хари. Мэнд нь ямар ч хэрэггүй байхгүй. Одоогор нөө нэг хойлонд чулуух юм чинь чулуунаа давхан гад дэж гарчих. Оо маа. Оо май год. Тэгж биш ээ. Да чи ухаач ингэ зам гаргаад дэшиг ингэ. За миний хойноос явчихгүй дөө. Ваа би өөрөө сурчих. A few moments later. За заа мен чиний ардаас явъя гэж. Гээд тахча угаасаа. Эндермен байна. Эндермен. Эндермен гэж сонсож ирсэн үү? Тэр нэг хар сонсож ирсэн эндермен шиг үү? Тэрэг ара. Үй. Чи над миний зүг харста. Миний зүг. Аа, үтэн байдаг шүү. Энийг ара. Яг сайхан. Энийг нүд рүү харах юм бол чамруу дайран заяа. Үтэн яаж нүд рүү? Хоч харцсан. Харцсан да. Нэш. Оо. Чүт ямар сөлөттэй юм тийм үү? Oh my god. Чө. Яа. Хойлон уг нэг гоё байшин барил таа гэж. Хойлонгийн зориг байшин барих биш ээ. Хойлонгийн зориглог ба шүү. За яг өнөөдрийн зориг мэдэхгүй юм байна. Би яг эхлээ чамтай юу хийх гэж байгаа ч мэдэхгүй байна шүү. Цурал буугаар болгохгүй байх гэсэн нэг. Өө тийм дэр тосгон баг шиг байна. А гүн. Тосготой юм уу? Тосготой. Байх галзуу гац. Тав анги урсчих. Нохоор нөхөргөөс ч чанд ясаа юу? Яс байхгүй түр хаанаас яс гараад ирлээ фок нөө нэг арга яснаас би нэг яаж тээ сурах уу яс өгч ин яс өгдөө алчих уу за юу зүз алчих уу яг уу зүз ой нэшта ой ойш ой ой уу чи яа мэдчихтив ой ой оо энэ арга гэсэн чинь биш дөөгн
Оо, чаа чи алсны дараа гарчих. Хоёг арагс өгч. За дараагийн нохоо оо л хийж ич. Оо, саяны нохоо амар хайрлаг гэж бодчихсон. Шууд аа. Оо, тэгэл нохоо штт. Энийг тэж хийл та. За чи тэж их юм уу? Би тэж хийл та. Натга өгөөд үз. Нэр мөрөх үү? Нэр мөрөх жоо. Маус хоёроо дар. Хин наад тавь нүзи. За чи ихлэ даа зүг. За. Яса барил та. Яса барь чи за. Алгалц. Аа нэ. Тэнд тэнд. За, маус хоёр. Оо, за чиний холсонгүй аа. Миний холсон аа, болсонгүй аа. Oh my god. Холсонгүй. Уу, яг хүгийн нохоо. Манда мен хар мод толчлоо. Нач ноос. Хар уу анда яна. Энэ юу юм? Нас ноос гэдэгч чам. О ноос юм. Тийм. Над энэ ноо. Эндэр хонь алчиж. Уу анда уу. Нас дэмэж, дэмэж. Цөхөд үз. Нас дайрахгүй зүгээр цөхөд үз. Аа, дайрдаг юм уу? Трэст, трэст зүгээр цөхөд үз. Чам руу унгана. За чи нэг амьсгаа өцөхнө. Алё. Ма. Ма. Алилта. Алилта. Уу. Йоо, яг амар руу орж идэх шүү. Ачлаа, энэ нэг юм уу гэдэг зөө. Будаг. Банда мэд үхлээ. Хар будаг. Мэн үх чинь. Йоо. За. Аш. Оо, цэв үү. Ээ, надэр маасаар өдөр цавин дээр. Ээ, явцгаая. Тэр мөөг үү. Ээ, мөөг. Би том мөөг байна гэж байхгүй л хөөе. Наач мөөг. Үйин том юм. Одоо баа юм гэж үдин зөө. Юу юм бэ? Газар газрууд гэдэг ихгүй арай өөр өөр онцлогтой. Аа. Аа за. Тэр нь одоо тийм том мод том мөөг ургадаг газар гэсэн үг. Энэ болохоор нарсны баа юм байна. Оо, энэ ара. Анта хар юм биш тийм үү? Аа, зөв зөв зөв. Энэ чинь болохоор энэ юу гэдэг лээ? Ruined portal гэдэг баха. Сүрсэн портал. Юу нэг chest гэдэг юм заа юу? Анта энэ ара. Энд биш. Энэ нэг шар юм. Биш биш. Наа чин pump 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 гэн. Болов. Энэ энэ chest нин үү? Ийм биш. Энд жарад үз. Тийм биш. Юу нэг random минут гэдэг заа юу? Али би баа. Аа, flint гэн үү? Хоёр ёо яаж доор азар ус ус юу? Оо, тэр tag гэдэг баа юм шүү. Яг tag гэдэг. Амар өндөр өндөр модод ооц. Ямар tag гэдэг баа юм заа юу? Аа. Энд жар. What? Wandin. Орор. Яагаад энэ? Орж ин чи. Ямар удаа орж ин тийгш. Юу ч. Ээ, хоёла там дэрлээ. Ээ. Өчөт юм амар дуу шууд юм би. Ээ, энэ наач оо. Наач лав байш шүү дорч. Точ лав байш шүү. Чи яаж дисэд энэ? Мэчид хак тактай. Надаа хак хийчих. Чо та хак хийхгүй. Хөөхөөхөө. За мэ энийг өмсчих. Би ч анда арам руугээ. Оо анда. Анда мэ чи юу болчих вэ? Оо юу. Йо май год. Начи гахаа юу дүүлээ? Пиглин гэдэг баха. Одоо гахаан зомбинууд. Зомби файт пиглин гэдэг лөө. Тим нэртэй. Оо эдгэр чи юу? Дайрах гэдэг нүг яах гэж. Чи дайрвал над чи бөөнөрөө дайрна заяа. Чамаг тамаас гартал дайрна. Хизээч салахгүй. Тийм. Дайр. Одоо дайр. Яах ч байгаа дайр. Дайр яах юм. Тэ чи надад туслах юм уу? Ам чи нөхөж чинь үү? Аа. Дүрсэн үү? За одоо дайр. Дайр. Ой, ой, ой. Ямар яа цаанд хурд юм бэ? Адаа уу. Хэт ми. Адаа чи туслах байж тээ. Юу анта? Би таврав. Ой, тэр чи хаанаас л гарч ирэв даа. Салгаад өгөлтэй чи. Ком. Oh my god, ёо, ямар хараг вэ? Энэ зөө, энэ болохоор Fortress гэдэг юм. Зөө. Почно. Ва поч гэм. Салют уу. Да энэ юу вэ? Оо, анда миний ганда амдруулаарэ. Би нүгчин. Лава чатаад шүү. Аа, за. Яа ча лавар орч юу? Энэ шиг нэг лав. Энэ Blaze чамтай тулдна одоо. Ой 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 ой. Тэр тэр тэр. Би ч энэ ноосом уу гээ. Ой чи унаад өгч шин. Ой чи нисти. Маа нэгэр хараа. Нэгэр хараа. Доош бооцоо. За яв яв. Энд төрдөг газар нь байна. Талч төрдөг газар. Ой мэж унцсан. Би нууцсан. За жич. Хаа нооч чи?
Банда мен таун дотор живчих. Оо мен тэнт очтой. Дэш спейсээ дараад ээ. Дарсаад. Дараад ээ, дараад ээ, дараад ээ. Дэш бидгэ бид. Эн нэг аац одоо. Анта зодооч. Банда мен үхээ анда. Аа. Банда энэ. Аа энара төрдөг юм, төрдөг газар нэ, төрдөг газар нэ. Аа. Ийм энэ одоо энара. Гүр намаг юу гацсан. Ата ална ална. Энэ энэ байвал ингэ төрүүлэн заяа. Аа. Хош арта. Оо май. Хуй хуй. Яаж дуурайд байгаа юм бэ? Чи шууд толгойг нь унагацсан шьд. Яасан бэ? Тэгж ундаг юм уу? Хуй юу яа чи аллаа үе. Хуй. Мен анда үхтээ. Нэг л амтай. Оо хар амтай шьд. Мен хар амтай. Инэрэ. Инэгэрэ. Чиэр цаага. Бу чаур дээрд дээрд. Аа нэ. Оо май год. Уу яам ротор гарч ирхийн. Уу янда. Толгой. Уу дахио унаацсан. Толгой. Хоёр. Оо ванда мен үхчихдэг үү. 2.5% chance-ны item байсан байна. Зовсон дунд. Наа толгойч юу их юм. Наа толгойч юм штэ би чэн тараалах. За. Үнэхээр армаар байна. Харил та. Үнэхээр армаар байна. Хармаар л тийш. Үнэхээр армаар. Үнэхээр үү? Үнэхээр. Үнэхээр энэ мөн. Чи сэтгэлээсээ. Аа. Юу энэ толгойн юм уу? Oh my what the. Oh what the. Энэ босс ч юм да. Босс оо бичи би сэтгэл гаргасан. Oh my god. Юу юу. Йой ч ч ч. Анда лаа. Юу лаа бэ? Одоо чам руу зэр дээр зогсолтгоо. Манай надад дуугт шүү. Байна хандаа ингэ тийш гарлаа цухтала. Наадах тач оролцох. Арай л харахгүй юу? Зөөс нэг гэрэл нэмээд байна. Аа, нэг юм гэрэлтэй байна. Там мам гэсэн шиг арай л гэрэлгүй юу? Там ч гэсэн гэрэлтэйж болтгоо. Шах. Ишор, ишор, ишор. Аа, нэ, аа, за за за. Оо, мэч онц. Цаашаа нэвтэрчлээ яа. Хүүе, цаашаа нэвтэрчлээ. Аа, энэ чинь би анаас үчиж. Ээ, зөө. Хойл ийм юм олжж хойлоо төгсөх толомыг ялах хэрэгтэй зөө. Аа. Нэг ингэ хийж болдгүй. Заавал тэр Minecraft дээр нэг газар байдаг хэвгүй юу? Энд бороо ороод тэнд бороо орохгүй газ. Харин тийм байс багаарлаа. Оо, ёо, ёо, crazy, crazy. Oh my god, энэ дүрстэл нь одоо юу? Ор, нэшээ. Оролон да юу хөтж авах юм. Oh my god. Тэгээд энэ шиг гарц юм. Одоо энэ луу байгаа. Хойло лууг. Лууг устгах гэж ялдаг байхгүй юу? Oh my god. Данда энэ бүр ямар амар юу юм бэ үгүй. Одоо энэ нүд рүү харж болдгоо нөхдүүдийн нүд амар их над руу хараад байна. Би тэгэхээр энэ зах дээр очиж цаашаараа зогсчих. Арчсан уу? Үй, өө. Нэг ч хөөц. За шавруу луу дайрсан. Аа нэш нэш нэш. Ямар амар юу юм бэ? Йоо, янда итерч над руу дайр. Чавруу дайраад байгаа юм харахгүй юм. Хаана вэ? Оо, алдсан да. Чалцсан. Би юу? Оо. Аха. What the fuck? Хаана вэ? Би зүгчин үү? Оо, бити харуулдаг ш. Наалчин. Oh my god. Анда итерч бүр ямар олуулаа юм бэ? Би баага 30 уулаа. Цаг өрөө шидэд. Аа. Ячо. Чи шидэг юм шүү. А, тийм шидэг юм штт. Ма. Ой. Ой, ой. Тэжээ зүг зүг тэгэхээр. Би одоо чадгалаа. Ма. Арай л дэж шидчихлээ. Ма. Oh my god. Ай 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 яг үгүй. Oh my god. Йоо, наа чи логин шүүс шүү. Шүүс гэх юм уу? Юу гэх юм бэ? Бэ мажик гэдэг баха, мажик. Уга амьсгал гэдэг үл үзаа мэдэхгүй юм. За энэ хараа. Энэ ингээд тойрсон зөндөө юмнууд байдаг заяа. Чи дрийг ингээд харах хэрэгтэй байхгүй юу? Watch. Харавчиж уу. Аа, учи чам мэрэгэн бич вэ? За ойлын нүс хаалье. Чи бүр намайг алдалтаа хөөе. Алцсуу, яаж алцчих? Мен яг дууг алхахад хамт баймаар. Уацсан уу? Алла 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 дараад болч. Зошиал. Харууд. Аа нэ. Where is? Where? Хойшот.
Йоо. Ух. Йоо. Oh my god. Чи чадлаа. Чи ямар жалцаалцаа. Оо, үт юм уу? Бац юм уу? Бацсан. Аа. Одоо. Одоо амар хикс би үгэн. Өндөг. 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 Логийн өндөг байж дахиж дараагийн лууз төрүүлж болно. Тэр луугаас ороож болох юм уу? Аа, байна. Ой, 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 ой. Яаж хүчүү би? Бис энэ нэг энийг дэлбэлсэн чи алчлаа. Хөөе, дахиад алчлаа. Ха ха ха, ямар топ. Яг тэрс. За за, талахгүй, талахгүй. Талахгүй. Оо, чи сэвчих. Ей, за чи Майнкрафтыг яллаа. Гайгас тэгээд удаа Майнкрафт бичлэг хийсгүүд юу хийх ёстой? Юу хийж болох? Тэр үнэхээр мартчээ. Дутуу мутуу юм гаргасан байл ууш. Тэр өвчлэг талцмал лайк болон сабскрайб дараагаараа. Бай. Бай.